За энэ хүрээлэн буй орчны энэ хүүхэд хамгаалал за тэр дотроо бол энэ дид бүтц одоо цахим орчин гэр бүлийн орчны боловсролын орчны гэдэг энэ хүүхэд хамгааллын бүхий л асуудал бол хүүхэдэд ээлтэй хүүхдийн эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлсэн байх ёстой гэдгийг бол хүн бүр бүгдээрээ л одоо энд мэдж байгаа. Гэтэл энэ арчилсан тогтолцоонд шилжснээс хойш өнөөдөр одоо хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлж чадаагүй гэдгийг та бүгд бол өнөөгийн одоо энэ нөхцөл байдлаас бол үндсэндээ харж байгаа байхаа. Хүүхдийн одоо бараг ээлтэй гэхээсээ илүү хатуу үгээр хэлэх юм бол хүүхдийн эсрэг тийм ээ одоо ийм ээлгүй ийм одоо нийгэмд бид нарт амтэрч байна гэсэн одоо өнөөдрийн одоо энэ цаг үеос ингээд бид нарт харуулж байна. За өнөөдөр энэ манай нийгэмд ер нь волонтер акшны бас хилээд байгаа тэр үжирсэн одоо энэ ядуурл ажилгүйдэл энэ хүүхдийн нуруунд дээр бол үнэхээр дарамт үзүүлж байна. Энэ дээр бол цогц бодлого гарах хэмжээ авах ёстой. Энэ боловсролын ялгаатай орчин, нөхцөл байдал, за үе тэнгийнхний ялгарлан гадуурлал, за хүү гадуурхалт, за мөн одоо энэ ээлгүй одоо орчин, энэ дид бүтц дотор одоо хүүхдийн амьдарч байгаа нөхцөл байдал, энэ хүчирхийлэл, айдас, одоо ганцаардал, хүүхдийн өвчин гэдэг. Ингээд маш их олон одоо хүүхдийн аюулгүй байдалд нөлөөлж байгаа гэдгийг одоо асуудлыг цогцоор нь бид нар ойлгож энэ арга хэмжээг бол авах цаг үе нь бол аль хэдийн болсон. Тэгээ өнөөдөр энэ гэмт хэргээс урьдчилан сэргийлэх ажлын одоо төсвийн төлөвлөлт ер нь хангалтгүй байгаа гэдгийг бол энэ ашиглалтч одоо бас ямар одоо байгааг бол илтгэж байгаа л да. Тэгээ миний бодлоор энэ миний ойлгосноор энэ авилгалын эсрэг гэмт хэргийн улмаас төрд учирсан хохирлын одоо иргэн төлөлт хоёр их нэг гэж бол миний хувьд ойлгосон. Тэгвэл үнэхээр энэ төсөв нь хүрэлцэхгүй байгаа бол энэ одоо төрд учирсан хохирлын төлбөрийг хүүхдийн төлөө одоо зарцуулах ёстой шүү дээ. Энэ дээр бол би хууль зүйн яам одоо энэ хоёр сайд за мөн одоо булган туяа сайд бол бас хамтраад энэ шийдлийг гаргах одоо боломжтой гэж бол харагдаж байгаа. Төсвийн төслөөс харахад энэ авилгалын эсрэг гэмт хэрэгт гэмт хэргийн улмаас төрд учирсан хохирлын иргэн төлөлт ч байдаг юм уу? Эсвэл одоо энэ хэрэг зөрчлийн торгуул шийтгэлийн орлого ерөөсөн ер нь одоо жилд ер нь хэр байдаг юм бэ? Энэ төсвийн төлөвлөлтээр ерөөсөө харагдахгүй юм байлээ. Тэгээ сайдын мэдээллээс харахад нийгмийн халамжийн дэмжлэг туслалцаа ер нь зайлшгүй шаардлагатай өрхөд амьдарч байгаа 460,344 хүүхэд буюу нийт хүүхдийн 35.4% байна. За энэ бол маш том тоо. Энэ дээр бол ерөөсөө л цогц арга хэмжээ авахгүй бол болохгүй гэдгийг бол илтгэж байгаа тоо. Тэгээ сая эмгтэй гişүүд бас нэлээд хэлж ийн л да. Ер нь бол гişүүд бас хамтарж байгаад 2021 оны 3 дугаар сард энэ хүүхэд хамгааллын хууль нэмэлт өөрчлөлт оруулах бас энэ хуулийг бол өргөн барьсан байж байгаа. За өнөөдөр бол хилцүүлэгдэж эхлэх байгаа нь бол үнэн. А гэхдээ миний одоо ойлгож байгаа бол энэ дан ганц хууль эргэсэн орчныг сайжруулсаас энэ бүх одоо зүйл бол арилж алга болохгүй. Хууль хэрэгждэг энэ төрлийн холбогдох байгууллагууд бол ажилдаа бас эзэн болж ажиллах ёстой. За тийм ч учраас энэ Сэлэнгэ аймагт улсын хэмжээнд ер нь анх удаа гэж байгаа шүү. Анх удаа. А энэ хүүхэд хамгааллын хөгжлийн сургалтын төв, за мөн одоо нөхөн сэргийн хүүхэд хамгааллын төвийг бол би цогц байдлаар шийдэхээр одоо бас санаачлаг гаргаж улсын төсөвтөөр оруулаад уул нь энэ жил ашиглалтанд орох байлаа. Барилга нь бол баригдсан. А гэтэл төсвийн төлөвлөлтийн одоо ийж бүрэн хийгээгүйгээс хойшлогдох байдал үүсэт байгаа. Энэ дэр булган туяа сайд анхаарах хэрэгтэй. Энэ бол улсын хэмжээнд анх удаа Сэлэнгэ аймагт хийгдэж байгаа төсөл шүү. Тэгээ энэ сангийн яам холбогдох шашатны төрийн байгууллагууд бол ингэж одоо хүүхдийн төлөөх ажилд хаан хандаж болохгүй. Ийм сэтгэлгүй одоо байж бол болохгүй. За өнөөдөр энэ нийгэмд бас дараагийн нэг асуудал энэ хүний мөн чанар, ёс зүй, ёс суртахууны хэм хэмжээ алдагдсанаас болж хариулт хангалт гэл бол юм л да. Заад очих. За Гөрлөөтрийн булган төв сайд товчор бол 1 минут. За өнөр өлөр гишүүний торогтой санаачилж хийж байгаа ийм төвүүдэг чухал байна ма. Сая орон нутгаар юу ажиллаж хахад ахмадын төв байгуулмаар байна, залуучуудын төв, хүүхдийн ордон, эмэгтэйчүүд их гээд ингээ нэг юм насны сегментэр биш иргэд хөгжлийн төв гээд бидэнд одоо манай нийт хүүхдүүд ер нь 12% л хөгжлийн хөтөлбөрт сургуулиас гадна хамрагдаж байна гэж. Тэгэхээр бид нар ганцхан хамгаалал өнөөдөр яриад байх биш, хөгжлийн асуудлыг бас давхар хөндөхөд ийм одоо аймаг орон нутгийн төвүүдийг байгуулахаар манай яамнаас жишг зургийг нь гаргаад одоо ирэх оноос ахуулаад улсын төсвөөр бас тавиад явж гин. Одоо би жишээл өөрийнхөө төрөгдөр нёгийг байгуулах гэсэн чинь соёлын төвтэй андуурагдаад нөгөөх нь өнгөрсөн оны төсөөс чил хасагдсан.
22 төсөөс. Тэгэхээр ийм төвүүдийг барьж байгуулчиж энд иргэд олон нийт өөрснөө өмнөх хэлхэд насанд хүрсэн одоо гэр хороолд амьдарч байгаа хүмүүс, ажилгүй хүмүүс ерөөсө гэрээсээ гараад худаг явд юм байна. 8 нэрийн барааны төлхөр нүүрсний цэг. Тэгээ сургууль цэцэрлэг рүү хүүхдээ өргөжөх гэж очдог. Одоо зөв боловсон цагаа өнгөрөх ийм барилга байгууламж хаана? Юу нэг яг энэ хүүхд хамгааллын хуулиа усаа бас судалчих хэрэгтэй байна. 21-22 онд өөрчлөлт ороод 22 онд орсон өөрчлөлтөөр Монгол улсын хэмжээнд нийгмийн ажилтан хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтан сум орон нутгийн хүүхэд гэр бүлийн асуудал хариуцсан байгууллага нь нутгийн өрөөдөрт байгууллагатай зөвшөлдсөн сум баг дүүрэг хороонд хүүхдийн асуудал хариуцсан нийгмийн ажилтан ажилуулна. Нийгмийн ажилтны 104 түүн тавих шаардлага тухайн асуудлыг хэлсэн засгийн газрын гишүүн мэрэгжлийн холбоотой зөвшөлдсөж батлна. Нийгмийн ажилтан хүүхэд эрсдэлт нөхцөлд байгаа талаарх мэдээллийг хүлээн аваад тухайн газар дээр очиж шалгана. Тухайн хүүхдтэй нөхцөл байдлын талаар ярилцсан хуулиар хориглоогүй мэдээлэл цуглуулж цагдаагийн байгууллагад өгнө. Нийгмийн ажилтан өөр аймагнаас эрүүл мэндэд аюултай нөхцөлд байгаа хүүхдүүдийн эрсдэлт нөхцөл байдлын үнэлгээ хийж шаардлагатай болсон тохиолдолд цагдаагийн байгууллагын тусалцаа авна. Нийгмийн ажилтны ажиллах нөхцөл болцоогоор хангах үүргийг сум баг хорооны засаг дарга хариуцна. Ингээ хүүхд хамгааллын бодлогын хэрэгжилтэн тэргээд ингээд хуулинд бүх юм нь байгаа байхгүй юу? Хэрэгжүүлэх асуудал л байгаа юм. За өнөр болох гүшүүнд тодруулчихсан юм. Өнөр болох гүшүүн. Дамдын сүрэнгийн өнөр болох гүшүүн. За сая бол инхээр гишүүн инхээр сайд энд байсан. Сая миний хэлсэн тэр авилгын эсрэг гемт хэргийн улмаас төрд учирсан энэ хохирлын хоёр их найд дээр бол бас одоо энэ хүүхдэд зарцуулах тал дээр бол анхаарлаа хандуулах нь зүйтэй байхаа болгонтой сай да. За дараагийн нэг асуудал нь энэ хүний мөн чанар сая тэр ёс суртахуун ёс зүйн хэмжээ алдагдсанаас болоод одоо энэ нийгэмд гэр бүлийн болон энэ хүүхдийн эрхийн асуудал бол маш одоо ноцтой эмзэг асуудал болж хувирж байна. Тэгэхээр энэ засгийн газар тэр дундаа бол боловсролын яамнаас бол энэ хамглан сайд бол 1000 сэтгэл зүйч бэлтгэсэн одоо мэдээлэл бол маш одоо сайн үзүүлэлт байгаа гэж бол миний хувьд үзэж байгаа. Ер нь энэ сэтгэл зүйчийг ер нь энэ анх шатандаа баг хороо сумдтаа за ядаж булган туяа сайдаа сумд ядаж хоёр сэтгэл зүйч бэлтгэх ажил бол маш чухал шүү. Сая хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтаа бас хамтраад манай Сэлэнгэ аймагт бол бас бид нар сэтгэл зүйч бэлтгэх одоо энэ сургалтуудыг бол хамтарсан багт бол хийсэн байж байгаа. За зүгтээ хүүхд хамгааллын хуулийн сэтгэл зүйчийг шин заасан баг. За сайн байна. За юу хууль зүйн сайд, хууль зүйн дотоод хэргийн сайд Батөмрийн энх хоёр яаралтай ажил гараад би чөлөөгөө явуулсан байгаа шүү. Нэг цагаас сая. За зүгэл. Тэгээд завсарлуулах гэсэн энэ олон хүнийг ингэж бас дахиад нэг цаг хүлээлгээд явах гэж бодоод нэг цагаас дараагийн нэг зүйл хурлж байгаа. Тэгээд шуурх оруулчих гэж бодчих. За Монгол Улсын Ерөнхий сайд ивэл дээр зохион байгуулж байгаа шин сэргэлт мал аж ахуйн үндэсний чуулганд Ховд аймгаас оролцож байгаа залуу малчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За Монголын нүүдлийн соёл иргэншил өвөгтөөж залгам чалаан болж байгаа залуу малчдаа нутаг орондоо эдсэн болон суугаад адуу мал хадуулга эрхэлж чадаа төрийн сүлдэндээ залсан энэ морин сүлдэд дэлгэсэн малчин удамт Монгол заяаг өргөжлүүлж яваад нь баяр үргээд амжилт хүсье. За мөнхөөгийн хувьд ч юм гэшүү.